За ингээд 5 нагны одоо төрүүлж харагсан 5 нагны эзэд бол одоо аймгийн удирдлагын шагналыг нь гардуулаад одоо баяр хүргэж байна. За дараагийн одоо нас болох одоо шүдлэнгийн одоо уралдааныг бол одоо дараачийн хүмүүс энэ бол одоо шагнал бай шагналыг нь гардуулахаар одоо хэний ямар үрээ одоо өнгөн дуруулсны сайхан танилцуулна да. Шүдлэнгийн дөрөв магнаад бол одоо Увс аймгийн дэс сумын аймгийн алдарт байж Цэвэ Арвдангийн баяр сайхны уясан Инхүүд галын дэргүүн Бэмбэжийн болдогийн урдаа хонгор халзан үрээ түрүү магнаад дурлалсан. За түрүү жаргсан 5 дааг бол одоо цовлуулаад гарч байна. За аман гүзүүнд нь одоо Увс аймгийн Малчин сумын залуу байж Идэр мөнхийн хан нутгийн хурдан хайр үрээ гэж Малчин сумын наадам дөрүүлчээ давхар үегээр аймгийн баяр наадамд аман гүзүүнд авхлаа. За гуравд бол одоо Увс аймгийн цагаан архан сумын алдарт байж Тувааны Батулдын хурдан мор үрээ аймгийн баяр наадамд гуравд дурлалсан. За дөрөвд бол одоо Увс аймгийн цагаан сумын аймгийн алдарт байж Нэмжавийн мэнд баярын урдан хөрөөрэ гэж энэ цагаан мандын Мөнбаатарын намхтай урдан хөрөөрэ өнөөдөр дөрөв турдлаа. За тавд бол одоо Увс аймгийн Наран болон сумын алдарт байж Бовгийн Отгогийн урдан буурал дагарсан. За дөрөвсөн одоо Бэмжавийн болдогийн урдан хонгор халзан шүтлэнгийн одоо шагналыг Увс аймгийн засаг дарга одоо чулууны чимд гардуулан өш баяр хүргэж байна. За аман хүзүүнд дурдсан Увс аймгийн Малчин сумын үеэс Идэр мөнхийн ган нутгийн хурдан хээр өрөөний шагналыг Эрдэнэ урлын нарга Цэвэний Батулд одоо гардуулан өш баяр хүргэж байна. За гурав дурдсан Увс аймгийн цагаан арган сумын алдарт бай Тувааны Батулдын хурдан мор өрөөний шагналыг Увс аймгийн энэ одоо засаг даргын урлагч дарга Александр гардуулан өш баяр хүргэж байна. За 4-5 дурлалсан өрөөний шагналыг одоо ямар хүн гардуулан өгөхөөр одоо хүмүүс бас сайхан танилцуулаад одоо юу наа. За эхний 3 дурлалсан 3 өрөөний шагналыг бол одоо гардуулан өгч баяр хүргэж явах шиг байна. Хис сум, Малчин сум, цагаа хайрхан, сагил, наран булаг гэдэг Увс аймгийн 5 сумын одоо 5 өөр сумын 5 шүтлэн одоо айрагдсан юм байна шүү. Наран булаг, сагил, цагаа хайрхан, малчин, тис гэдэг ингээд 5 сумын одоо өөр 5 өөр шүтлэн айрагдсан юм байна. За хязгаарлангийн дөрөв шүтлэнгийн дөрөв дурлалсан Увс аймгийн цагаан сумын аймгийн алдарт байж Нэмжавийн мэнд хоёрын хурдан өрөн өрөөний шагналыг бол аймгийн одоо засаг даргын урлагч дарга одоо Александр гардуулан өш баяр хүргэж байна. За тав дурлалсан Увс аймгийн Наран булаг сумын алдарт байж Бовгон Отгогийн хурдан буурал өрөөний шагналыг одоо Увс аймгийн хөл зүйн хэлтсийн дарга гэдэг байхад нар мантах одоо гардуулан өш баяр хүргэж байгаа шиг байна. За тав дурлалсан эхний тав дурлалсан хурдан өрөөнүүдийн шагналыг байгаа шагналыг нь гардуулан өгөөд бас турсгалын зургийг одоо татуулж байна. Өчигдөр бол одоо хязгаарлангийн уралдаанд айрагдсан 5 хязгаарлангаас бол одоо 2 3-аас нь яриа авсан боловч одоо манайхан яриа авч чадаагүй байгаа. Тэгээд энэ 5 хязгаарлангийн яриаг бол одоо ийшээ нэргүүлээ зогсоогоод бас яриаг нь аваад оруулнаа. За ингээд айрагдсан хурдан өрөөнүүдэд зургийг нь дараад өгөөрэй гэж шүү манай. Савсын нутгийн алтан зүг түрүү үрээтэй зургаан даруулаад л одоо наадамжин олны зүг одоо 5 шүлэн өрөө одоо наадамжтынхаа өмнөр одоо хурдан сулыг нь дуудуулаад бай шагналаа гардаад цуцлаа.